өнгөрсөн намар бид нар нэлээд олон удаагийн төсвийн хилцүүлэг, төсвийн тодтголын хилцүүлэг хийсэн. За тэр хүрээнд бол одоо бас нэлээд олон асуудлууд гарсан. Тэгээд яг би бол юу гэж ойлгож ирсэн бэ гэхлээр тухайн үед гарсан асуудлуудыг бас залруулах шугамар энэ хууль тогтоомжийн хууль, тэгээ улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль зэрэг одоо хуулиудаа нийгмөр бас өөрчлөлт оруулах зорилгоор ажлын хэсэг гарсан гэж ойлгосон. Гэтэл яг энэ удаад бол зөвхөн хууль тогтоомжийн тухай хуульд бол өөрчлөлт оруулахаар оруулж ирж байгаа юм байна. Тэгээ тухайн үед бол яригдчихсан асуудал юу вэ гэхлээр энэ төсвийн тухай хуулийг дагалдуулаад баахан янз бүрийн холбогдолтой холбогдлогүй хуулийн төслүүд оруулж ирээд хамт батлаад байна. Тэн дээр нь ингээд хилцүүлэг бас холигтой явахгүй байна гэсэн нэг зүйл яригдчихсэн. За мөн одоо яаралтайгаар маш олон хууль тогтоомжууд орж ирээд байна. Энэ дээр бол одоо бас олон нийтийн хилцүүлэг явахгүй байгаад байна. Тухайн хуулийн одоо төслийн шүүсийн шахаж чадахгүй байна гэдэг асуудлууд яригдсан. За мөн одоо дэгтэй холбоотой бас нэг цаг хугацаатай холбоотой ч гэсэндээ зөндөө олон асуудлууд байсан. Тэгээд яг тэр асуудлуудын зарим нэг нь бол энэ хуулийн төсөлд тусгасан байна. Гэхдээ нөгөө талаасаа бол бас тунхагийн шин чанартай зүйлүүд нэлээд олон харагдаж байна. Хүний эрх хэрэгчлөөг хангах хууль зүйн баталгааг бүрдүүлэх гэх зэрэгээр ер нь бол одоо энэ нөгөө хүний эрхтэй холбоотой олон заалтуудыг оруулж өгсөн боловч бас зарим нь бол одоо үнэлгээ хийхэд магадгүй хүндрэлтэй тийм зүйлүүд ч бас байх шиг байна. Тэгэхээр сая одоо инх төвшин гишүүний асуугаад байгаа асуулт нь бол ер нь энэ хууль батлагдсанаар хууль санаачлагчийн хувьд альва одоо хуулийн төслийг санаачлах тэр одоо процесс хэр удаашралттай болох вэ? Одоо хэр одоо хөнгөн шуурхай байх боломжтой вэ гэдэг асуудлыг л асуугаад байгаа байхгүй. Тэгэхээр яг хөө ингээд ийм санаа зөв боловч ингээд янз бүрийн тийм одоо нөгөө нэг шаардлагуудыг тавьчихлаар бас ач холбогдолгүй маш их хэмжээний цаас үйлдвэрлэгдээ. За тэр нь зарим талаар бол одоо зүгээр хүнд суртал болоод тэгээд ингээд энэ хууль санаачлах тэр үйл явцыг удаашруулж байгаа бас нэг хэлбэр болж магадгүй гэсэн нэг тийм болгоомжлол бол бас гишүүдэд байх шиг байна. Тэрийг бас анхаарч авч үзээрэй. Тэгээд уул нь бол нэг мөр саяны нөгөө дурдсан дэгийн тухай хуультайгаа ер нь ингээд нэг юм багцаар нэг асуудлыг авч хилцүүлээд ороод ирвэл сайн байсан гэж харж байна. За тэгээд бас нэг асуулт юу вэ гэхлээр энэ хууль тогтоомжийн тухай хуульд хийсэн хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээ гэж байгаа мó. Тэн дээр нэг яг ямар асуудлууд хөндөгдөж байгаа. Саяны яригадаад байгаа одоо энэ нөгөө судалгаа шинжилгээ үнэлгээнүүд нь хэр одоо өөр өгөөжтэй байсан юм бэ гэд тийм үнэлгээ ер нь энэ хууль дээр өмнө нь хийгдсэн үү тэр талаар хариулт өгнө. Тэгээ сая байнгын хорон дээр бол бас нэг сонин санал хураалт явцсан юм байна шүү дээ. Яг энэ нэг одоо энэ хуулийн төслийн нэмэлт өөрчлөлтөө бол хилцгийг нь дэмжээгүй хэрнээ дагалдаж орж ирсэн хуулиудыг нь хилцгийг нь дэмжсэн юм байна шүү дээ. Тэгэхээр гих мэтчлэн биднэрт бол одоо энэ нөгөө дэгтэй холбоотой асуудлуудаас их байгаа гэж харагдчихаа. Тэгэхээр энэ саяны байнгын хорооны санал дээр бас ямар одоо хууль зүйн гаргалгаа байгаа юм бэ? За зөвхөн дарга хариулт өгье. За энэ манай ажлын хэсэг бол яг энэ хуулийг л өөрчлөсөн ажлын хэсэг байсан болохоор бид нар бол үнэхээр дэгийн хууль руу бол энэ дээр ороогүй. Гэхдээ дэгийн хуулийн дээр бол өөрчлөх юмнууд бий. Тэн дээр бол санал нэг байна. Энэ хүний эрхийн асуудлаар зарим асуудал нь тунхаг чанартай гэдэг жин хэрв тийм одоо зүйл залтууд байгаа бол жаргалан гишүүнээ бид нар бас сонсоод тэр тунхаг шин чанартайг бодит тэгвэл хэрэгжих болгох тал дээр нь бид нар ажиллаж болно шүү. Тэр саналыг хилцүүл одоо эн чинь нөгөө хилцэх хэсгээл ярьж байгаа болохоос хилцээд эхлэхээр бид нар энэ доторх агуулга руугаа ороод явхад одоо бид нар нээлттэй байгаа. Яг гэвэл эн чинь хилцүүлж ижил энэ машин дундуур орж ижил энэ хууль сайжирч гарч ирнэ. Түүнээс одоо хилцэх шаардлагагүй төгс юм хууль хизээч хинч өргөн барьж байгаагүй. Тийм байдаг бол парламент байгаа ч хэрэггүй шүү дээ. Тэгэхээр бид нар бол хилцүүлээд явцтай юмыг сайжруулад явж болно. Тийм тунхаг чанартай юм нэрээ хүний эрхийн асуудал дээр бол байж болохгүй. Тэрийг бол оруулахад бэлэн байна. Хэрэгжилтийн үр дагаврын тухайг бол гишүүнээ нэг ийм л юм байна. Яг одоо ингээд бодит байдал дээр байна шүү дээ. Энэ хуулийн одоо өнөөдөр хэрэгжиж байгаа хуулийн хэрэгжилтийн үр дагавар гэвэл 800 хаач бүртгэгдээгүй хэний ч зөвшөөрлгүй журам явж байна. Одоо таны сонгогчдын амьдралыг өдөр болгон хүндрүүлээд явж байгаа хүнд сурталтнуудын
хаалт бамбай болцсон. Хүний амьдралыг цаг хугацаагийн одоо очроор хүндрүүлээд тэрийг бид нар ийм журамтай шүү дээ. Хүн өөдөөс нь юу ч ярих боломжгүй. Тэр нь ямар их хуулийн их сурвалжаас үүсэж гарч ирээд ийм журам явж байгааг иргэд мэдэхгүй ш тэр болов. Тэгээ 800 хэд байгаа байхгүй зөвхөн бүртгэлгүй шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө хууль тогтоомжийн хуулийн хэрэгжилтийн хамгийн бодит жишээ бол энэ байна гэж харж байгаамаа. Тэгээ энэ үр дагаврыг л одоо бид нар бас арилгах ёстой л гэж бодож байгаа. Тэгээ манайхан бас нэмж хариулах бол хариулаарай. За ажлын хэсгийн 9-р микрофон Алтан гэрэл зөвлөх. Хурлын гишүүн Жаргалангийн асуултанд бас нэмж тодруулах үгий. За энэ хуулийн төслийн 41-ийн 4-дээр орж иж байгаа гол өөрчлөлт нь юу вэ гэхээр орж ирсэн хуулийн төсөл нь өөрөө хүний эрхэд нөлөөлөх байдлын үнэлгээгээ тодорхой одоо хууль заасан аргачлалын дагуу хийгдсэн байх ёстой. За энийг хийсэн байна уугүй юу гэдгийг 5 хоногийн дотор одоо дүгнэлт гаргана л гэж байгаа. Тэгэхээр бол энд бол яг нөгөө хууль тогтоох процесс бол одоо тийм жинтэй хоцрох ийм одоо нөхцөл бол үүсэхгүй гэж үзэж байгаамаа.